Зүүн өмнөд Азад нэг улс бий. Тэнд бараг хинж жирэмсэлтээс хамгаалах арга хэрэгэлдэггүй. Хүмүүс хүүхдээ бараг ямар ч хязгаарлалтгүй төрүүлдэг. Одоогоор тус улсын Хуам 112 саяыг давжээ. Ийм төрөх хязгаарлалтаас ангид байдлаасаа болж дэлхийн хамгийн нээлттэй улсуудын нэг гэж нэрлэгддэг. Гэвч хүн ам ихсээд амьдрал сайжраагүй, харин ч эсрэгээрээ энэ улс улам ядуурчээ. Олон гэр бүл олон хүүхдээ тэжээх чадваргүй, хоол хүнс боловсрал хүртэл асуудал болж хувирсан. Зарим хүмүүс хүүхдээ өсгөх боломжгүйгээ мэддэг ч гэсэн үргэлжлүүлэн хүүхэдтэй болсоор байдаг. Ингэснээр ядуу байх тусам олон хүүхэдтэй байх тусам улам ядуурах гэсэн харгас тойрог үүсжээ. Засгийн газар гэр бүл төлөвлөлтийг сурталчилж үзсэн ч үр дүн маш бага. Эдийн засаг, боловсрал, эрүүл мэндийн тогтолцоо бүгд хоцрогдож, үе үеийн залуучуудын амьдрал өмнөхөөсөө дордов. Энэ бол Филиппин улс. Тэдэнд чухам юу тохиолдов? Розагийн амьдрал бол Филиппиний бодит дүр зураг. Түүний гэр орон гэдэг нь гэр гэхээсээ бурхан хүртэл мартсан газар мэт. 12 квадрат метрийн төмөр хавтан хантай жижиг сарвч. Зун нь яг л уурын тогоо шиг хүүтний улиралд хөргөгч шиг. 8 хүн тэнд чигцэлдэн амьдран эргэж чадахгүй. Өдөрт Роза болон нөхөр нь зах дээр өдрийн ажил хийж $15 олвол их юм. Гэвч энэ мөнгө Манилад хэдхэн өдрөө хоолж өрөхгүй 6 хүүхдэд тэжээх тухай бол ярихад ч хэцүү. Гэхдээ гайхмаар зүйл нь хэн нэг нь түүнд дахиж хүүхэд төрүүлэх хэрэггүй гэж хэлэхэд Розагийн нүд дүүрэн төөрөгдөл айдас харагдана. Тэр зөөлөн хэлнэ, жирэмслэлтээс хамгаалах нь нүгэл. Энэ бол түүний өөрийн бодол биш. Нэм гариг бүр сүмд санвартан дахин ухуулдаг үнэ. Филиппинд Роза шиг эмэгтэйчүүд биеэ өөрсдөө эзэмшдэггүй, тэдний бие бурханд сүмд харагдахгүй ч хаасаагүй орших эрх мэдлийн гаруудад захирагддаг. Энэ бол хэтрүүлэг биш. Үндсэн хуулийн 15 дугаар зүйлд тодорхой бичсэн байдаг. Филиппин улс их болон ураг хоёрын амийг жирэмсэлтийн эхний мөчөөс тэнцүү хамгаална. Гой сонсогдох энэ өгүүлбэр үнэндээ нэг төрлийн хоригийн хуульчлагдсан хэлбэр юм. Энэ нь Розаг хүчирхийлсэн байсан ч хүүхэд төрүүлэх нь шинэ эмгэнэл авчирна гэдгийг мэдэж байсан ч тэр ямар ч сонголтгүй гэсэн үг. Учир нь Филиппинд үр хөндөлт гэмт хэрэг, хорих ялавдаг. Үүнээс ч аимшигтай нь энэ бие даасан эрхийг булаасан тогтолцоо нь улсын ирээдүйг сүрүүлэхээр хурдтайгаар өргөжж байна. 2011-ээс 18 оны хооронд Филиппинд 10-аас 14 настай охтын жирэмслэлт 63%-аар өссөн. Та буруу сонсоогүй, 10-аас 14 настай. Эдгээр охид сургуулаа төгсөж амжаагүй бага насндаа хүүхэдтэй болдог. Тоглоомын талбай дээр инээжгүй өстой тэдний ирээдүй ядуурлын мөчлөгт анханасаа төгжигдөжээ. Эдгээр эмгэнлийн үндсэн сүмээс нүгэл гэж тодорхойлсон ойлголт. Ийхүү сүмийн засан энэ нүгэлгээ чинь бүх зовлонгийн гол их усүр болон хувирсан. Тэгвэл ийм цочирдон бодит байдалтай нүр тулсан Филиппиний засгийн газар юу хийж байна вэ? Хариулт нь юу ч хийж чадахгүй, заримдаа бүр чимээгүйхэн дэмжиж өөгшүүлдэг. Энэ улсын эрх мэдлийн бүтэц аль хэдийн жигтэй гаж зүйл болон хувирсан. Улсын нэрийн төдий дээд удирдагч болох ерөнхийлөгч хүртэл санваартны өмнө толгоогоо өндөр өргөж чаддаггүй. 1995 онд ерөнхийлөгч Ромаас жирэмслэлтээс хамгаалах хэрэгслийг түгээж гэр бүл төлөвлөлтийг хэрэгжүүлэхийг хүссэн. Гэвч католик сүм шууд эсэргүүцсэн. Бишопууд Рамосыг Филиппиний гэр бүлийн дайсан, этгээд шашингүй үзэлтэн гэж зарласан. Рамос ийм доромжлыг тоосонгүй бодлогоо үргэлжлүүлсэн ч сүм бүр цааш давшиж итгэгчдээ удамжинд жагсаал хийхийг уриалв. Эцэст нь юу болсон бэ? Төрийн тэргүүн гэхээр ялагдсан зэрэг мэт ухран буцсан. Гэтэл энэ бол зөвхөн эхлэл байлаа. 2004 онд нэгэн гишүүн гэр бүл төлөвлөлтийн тухай хуулийг санаачилсан. Уг хуулийн засгийн газарт ядуу давхаргийнханд үнгүй жирэмслэлтээс хамгаалах хэрэгсэл тарах боломж олгох байсан. Гэвч энэхүү төслийг их хурл нь 15 жил дараалан түгжсэн. Шалтгаан нь юу вэ гэвэл сүм эсэргүүцсэн болохоор. Эцэст нь 2012 онд уг хуулийг арайхийн баталсан ч сүм даруй лам нарын хурлыг зарлан дээд шүүхэд нэхэмжлэл гаргана гэж сүрдүүлсэн. Тухайн үед Бишоп Рейс хэлсэн байдаг, хэдий жирэмслэлтээс хамгаалах хэрэгслийг үнгүй болгосон ч та нар түүнийг хэрэглэх тухай бодох ч ёсгүй гэв. Түүнээс ч илүү гайхмаар нь гэр бүл төлөвлөлтийн тухай хуулиас үр хөндөлтийг хуульчлах гэсэн заалтыг бүр мөсөн авч ажилласан. 2018 онд Дүтертэ зарим халдварт өвчнөөс сэргийлэхийн тулд хамгаалах хэрэгсэл тараахыг хүсгэд сүм дахин хүчтэй эсэргүүцэж эцэст нь юу ч хийгдээгүй. Өөрийн ард иргэддээ хамгаалах хэрэгсэл тараах эрхгүй ерөнхийлөгчтэй улс. Энэ бол гашуун эмгэнэл.
2014 оны 7 дугаар сарын 27-ны шөнийн 00 цаг 35 минутанд Манила хотын нэгэн эмнэлэгт Жонатан нэртэй нэгэн бяцхан охин мэдлээ. Филиппиний засгийн газар ёслол төгөлдөр зарласан юм. Тэр бол Филиппиний 100 сая дахь иргэн. Гэвч 10 жилийн дараа хүн ам нь дахиад 12 саяар нэмэгдсэн. Нэг талд жирэмсэлтээс хамгаалж чадаагүй Роза шиг охтууд, нөгөө талд шинэ амьдрал мэдлэлээ хэмээн цэнгэн баясаж буй засгийн газар. Энэ асар том зөрчилдөөн бол тус улсын эрх мэдлийн тэнцвэргүй байдлын хамгийн тод жишээ. Гэвч бодоод үзэхэд яагаад сүм ийм их эрх мэдэлтэй, харин засгийн газар яагаад ийм сул дорой байдаг гэж. Үүний ард илүү гүн, илүү хэрцгий өрх. Гадаад хүчнүүдийн 100 жилээр уралсан тавилан. Энэ өрхийг хэдэн зуун жилийн өмнө колоничлалын үеэр ухаж эхэлсэн. Испани Филиппинийг 300 гаруй жил колоничилсан бөгөөд сүмтэй нийлж газрын хамгийн үржил шимтэй эсхийг бүрэн эзэмшсэн. Харин Филиппин тариачдад тарьж тарих газар баг үлдээгүй. Тариачид амь зулгааж залгуулахад хүндрэлтэй болж бүр энгийн хэрэгцээгээ хангаж чадахгүй байлаа. Иймээс тэд аргагүй төрж хамгийн үнэнч итгэгчид болон хувирсан. Учир нь тэдэнд найдлага болж үтсэн цорын ганц зүйл нь сүм байсан юм. Испани дараа Америк нэгдсэн улс Филиппинийг авсны дараахан байдал сайжраагүй, харин бүрч дорцсон. Америк нэгдсэн улсын явуулсан газрын чөлөөт худалдаа гэх бодлого шударга мэт харагдавч бодитоор баян эзэмшигчдэд ашигтай туссан юм. Ядуу тариачид хөдөөх газар алдаж, эцэст нь үлдсэн ганц хэсгээж зархаас өөр арга замгүй болсон. 1946 онд Филиппин тусгаар тогтнох үед газар нутгийн хуваарлалд засаршгүй тэгш бус болсон байв. Нийгмийн 5% эзэмшдэг элитүүд нь тариалан тохирох газрын 80% эзэмшин. Ихэнх тариачид ямар ч газаргүй. Эдгээр газаргүй тариачид явах газаргүй тул хот руу нүүдэлж өнөөдөр харагддаг асар том хорооллуудын суурь тавигдсан. Олонч нөлөөлөгч улсуудаас Филиппинийг үйлдвэртсэн өрсөлдөгч болохыг хүсээгүй. Тэдэнд хэрэгтэй зүйл нь байнга нийлүүлэгдэх хямд, дуулууртай ажиллах хүч. Ингээд Филиппин хөдөлмөр экспортлогч улс болох загварт цул байдлаар уягдсан. Энэ загвар нь өнөөдөр чивээр Филиппиний аж үйлдвэр маш сул ердөө 12% ажлын байр бий болгодог. Үндсэн залуус ажил болж чаддаггүй тул үйлчлэгээний салбар руу эсвэл гадаад руу цуурдаг. Гадаад руу гарч ажиллах нь сая Филиппинчүүдийн цорын ганц гарц, мөн олон улсын эдийн засгийнх нь гол судас болсон. Жил бүр хөлийн чанд дахь ажилчид 37 тэрбум долларын гуйвал хийдэг. Энэ нь Филиппиний дотоодын нийт бүтээгдэхүүний 8.5%. Засгийн газар энэ мөнгө нь аль хэдийн хэд найдаж, ханш тогтворжуулах, төсвийн алдагдлыг нөхөх, ард түмний бухимдлыг намжаах зэрэгт ашигладаг. Тэд бүр хөлийн чанд дахь ажилчдыг шинэ баатрууд, ардын баатрууд хэмээн өргөмжилдэг болсон. Жил бүрийн 6 дугаар сарын 7-ны өдрийг гадаадд байгаа ажилчдын өдөр гэж тэмдэглэдэг бөгөөд ерөнхийлөгч өөрөө нисэх буудал дээрээс тэднийг угтаж авдаг. Гаднаас нь харахад хүндэтгэл үзүүлж буй мэт боловч бодит байдал дээр ямар байна вэ? Энэ бас зүгээр л ийм олон хүн амыг тижээж дийлэхгүй байгаа хэрэг. Хошин шог шиг энэ хөдөлмөр экспортлох салбарт үйлчлэхийн тулд Филиппиний боловсролын тогтолцооч гажсан. Улсынхаа 2300 гаруй их сургуулийн бараг бүгдд нь гэр ахуйн чиглэлээр хичээл ордог. Харин Филиппиний үндэсний их сургууль бүр гэр ахуйн тусгай коллеж байгуулж магистр, докторийн зэрэг олгодог болсон. Гэр ахуйн доктор. Энэ нь гэр цэвэрлэх гэсэн үг. Асрагч, өөрчлөгч бэлтгэхийг улсын хэмжээний аж үйлдвэр болгож бүр докторийн зэрэг хүртэл олгодог. Үүнээс илүү гаж үзэгдэл гэж бий юу. Энэ бүхэн бол улс өөрөө хөгжлийн замаа удирдах тусгаар тогтнолоо бүр мөсөн алдаж байгаагийн шинж. Бие махбодын тусгаар тогтнолоо сүмд булаалгасан, хөгжлийн тусгаар тогтнолоо дэлхийн капиталд төгжүүлсэн. Улс төрийн тусгаар тогтнол нь дотоод гадаадын хүчний дор суларсан. Ийм үед Филиппиний уналт ямар нэгэн эмх замбраагүй зүйл биш, харин урьдчилан төлөвлөгдсөн хөтөлбөрийн дагуу ааж ахуйн хийгдсэн уналт юм. Сүүлийн тоо мэдээллээр 2024 онд Филиппинд 27 сая орчим хүн өлсгөлөнтэй хангалттай хоол авч чадахгүй байгаа нь тогтоогдожээ. Хөдөө бүсүүдэд 7 хүүхэд тутмын нэг нь хоол тэжээлийн дутагдлаас олж өсөлт божилтон зогссон байна. Тэдний өндөр жин, эрүүл мэнд, оюуны хөгжил бүгд эргэж нөхөн сэргэшгүй хэмжээнд хогорсон. Эдгээр хүүхдүүд том болоод юу хийж чадах вэ? Боловсрал муу, биеийн хөгжил дутуу тэд ядуурлын торгоос гарах боломжгүй. Зөвхөн ядуурлын доод түвшинд амьдрах эсвэл шинэ үеийн гадаад ажилчин болох хоёрхан сонголт үлдэнэ. Ингэж л ядуурал үе дамжсан хаалттай мөчлөг болон тогтдог. Эсэргүүцэл бий юу? Гэхдээ лааны дүл шиг бүдэг.
Манилагийн ядуусын хороололд сонголтын төлөх ээжүүд нэртэй нууц бүлэг ажиллаж сүмийн нүдэнд шулан мэд харагдан зэмлүүлэх аюулдор эмэгтэйчүүдэд жирэмсэлтээс хамгаалах мэдлэг хямд хэрэгсэл тараадаг. Тэдний үүсгэн байгуулагч Мария харанхуйд үл мэдэг гэрэл асаасан ч энэ гэрэл хэр хол тусах бол. Латин Америкийн олон католик улс сүүлийн жилүүдэд өр хөндлөлтийг хуульчилж шашны нөлөө эрс буурсан байхад Филиппинд шашны хүч улам бүр бэхжиж цаг хугацаа ухарч байгаа мэт. Нүүбээс гаргасан прогнозоор хэрэв Филиппин одоогийн нөхцөл байдлаа өөрчлөхгүй бол 2040 он гэхэд ядуурлын төвшин 25% давж өснө. Улсын дундаж ангийнхны эдийн засаг бүрэн унаж, нийгмийн тогтворгүй байдал нэмэгдэж, дэлхийн эдийн засгийн давлгаанд шагнагдах аюултай. Филиппиний их сургуулийн социологч профессор Каролина Хернандес маш оновчтой хэлсэн: "Бидний төлж буй өр бол санхүүгийн өр биш. Харин католик сүмд 100 жилээр төлж ирсэн түүхийн эрх мэдлийн өр юм" гэж. Энэ өр төлөгдөхгүй бол улс хизээж жинхэнэ утгаараа тусгаар тогтсон болохгүй, ард түмэн хизээж жинхэнэ эрх чөлөөг эдэлж чадахгүй. Розагийн эмгэнэл бол зөвхөн түүний хувь хувьсгалын зовлон биш, харин улс үндэстэн хоёр томил тусгаар тогтнолоо алдсны гарцаагүй үр дүн. Хүний бүх хүч чадал хураагдаж бүх сонголт булаагдсан үед улс орон эмх журамтай нуралтаас өөр хаашаа явж чадахгүй. Розагийн эмгэнэл бол хувь хүний алдаа биш, харин улс үндэстэн бие махбодын хөгжлийн улс төрийн тусгаар тогтнолоо алдахад зайлшгүй үүсдэг шууд үр дагавар. Энэхүү 100 гаруй жилийн турш үргэлжилсэн нийгмийн туршилт бидэнд нэг зүйлийг хадуу сануулж байна. Ариун нэрийн дор хэрэгжүүлж буй альвай туйлын эрх мэдлийг болгоомжлон харж хянаж байх ёстой аж.